цаана та бүхэн дөрвөн амтлагийн дурсан зүуд дууны гитар хичээлийг үзүүлээ. За дуунд ашиглагдах цохилтууд нь Хиа мажор, тэгээд До диез минор. За До диез минор энд бас барьж болно. Тэгээд Си минор, Ми мажор, Ре мажор. За энэ таван барилтыг ашиглана. Ашиглах цохилт нь болохоор Доошо, доошо дээшээ, дээшээ, доошо дээшээ. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8. За энэнийхээ 2 болон 4 дээр доошо зөгч байгаагаа хаалттай зөгөөд өгнө. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8. Ийм болох нь. За эхний 2 мөрөн дээр нэг байрлалтан дээр 2 2 бүтэн цохилт хийнэ. Дөрөвдөр мөрөн дээр 3 байрлалт байгаа учраас эхний 2 байрлалт дээр цохилтоо хуваана. Ингэ ч хаваах нэ. А энийг хувааж чадахгүй байх юм бол 1, 2, 3 гэдэг цохилтоо дахиад энэ дээрээ 1, 2, 3 хийчих болно шүү. Ингэ хийж болно гэсэн. Тэгээ дундар нэг гүүр хэсэг явагдаж штэ. Энд дээр нөгөө энэ тахилтынхаа 3 байрлалтыг л солио тоглочихсон юм лээ. Барилтаараа ерөөхдөө солио тоглолчихно. Тэгээд та бүхэндээ амжилт хүсье. Асууж тодруулах зүйл ахсан бол коммент хэсэгт үлдээгээрэй. Баярлалаа.